Multotec компанийн баяжуулах процессын усгүйжүүлэх шигшүүрийн шийдэл. Multotec компани усгүйжүүлэх шигшүүрт ашиглагддаг TP торн уламжлалт шигшүүрийн торноос 2 дахин их усгүйжүүлэх талбайтай. Үр ашигтай талбай хэмжээ 50%-аар илүү байдаг. Усгүйжүүлэх шигшүүр нь бүх төрлийн үдэр, өдрийн бус ашигт малтмал баяжуулах үйлдвэрийн баяжмал, хаягдал зэрэг бүтээгдэхүүнийг усгүйжүүлэх, шламгүйжүүлэхэд ашиглагддаг. TP торн усгүйжүүлэх шигшүүрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх ба уламжлалт тортой харьцуулахад нүхний нийт талбай хэмжээ нь 2 дахин илүү тул бүтээгдэхүүний чиглэлийн хэмжээг хангалттай хэмжээнд бууруулах боломжийг олгодог. Мөн шигшүүрт усгүйжиж байгаа материалын давхарга гүн тул шүүгдэх хугацаа уртсаж усгүйжүүлэлт сайн явагдаж бүтээгдэхүүний чиглэлийн хэмжээ бууруулах нөхцөлийг бүрдүүлдэг. Бид таны нэгж бүтээгдэхүүнд оногдох зардлыг бууруулахын төлөө тасралтгүй ажиллана. Технологи түгээгч, баялаг бүтээгч үндэсний компани Соёолон Интернэшнл.